За санаа цануу залуусаа та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бичлэхээр The Legend of Zelda Breath of the Wild гэсэн тоглоомыг танилцуулах гэж байна. Энэ тоглоом маань анх Nintendo Switch-д зориулагдчих гараад 2017 онд Nintendo Switch-ийг анх гаргахад л launch title-аар орж ирсэн байгаа. Тэгээ гарсан даруйдаа бол хэд тоглоом болсон. Тэгээд маш олон жил тоглож байна. 17 оноос хойш одоо бараг 5 жил тоглоод open world маш гоё тоглоом байгаа. Хоёр төрлийн тоглоом нь байна. Энэ нь болохоор ESRB буюу Americas ирсэн хөлбөр нь. Тэгээ cartridge нь юм дотроо юм art style-тай. Энэ cartridge-тэй байгаа. За тэгээ сүүлд бол энэ чинь Японы хөлбөр нь гэж гарсан. Zero rating-тэй гэдэг мэтэж англи хэлтэй. Switch маань өөрөө region free учраас Японыг тоглохгүй гэсэн юм байхгүй. Энэ Япон хөлбөр маань бол хамаагүй үнэтэйгээр ирж байгаа. Яагаад гэхээр энэ дээр бол DLC, энэ expansion pass, энэ champion болон мотоцикл бүх юмнууд нь нэмэлтээр картон дээрээ суурилсан ийм хөлбөр гарсан байгаа. Expansion pass нь бүгд орсон. Энэ хин нэрээ Америк хөлбөрийг авах юм бол нэмэлтээр энийг $20 төлж тус бүр $20 төлж авна. Тэгээд тоглох боломжтой. За тэгээд тоглоомоо эхлүүлцгээе. За тэгээд Switch маань бол ийм ориг тоглоомнууд дээр энэ хуучин унших цаг load screen нь маш удаан байсан. Тэгээд тэрийг яг энэ load screen дээр Spoon дээр overclock хийж хурдтайг болгосон байгаа. Энэ маш хурд уншдаг болсон. Өмнө нь бол нэлээд удаан уншдаг байсан. За тэгээд Zelda маань иймэрхүү тоглоом байгаа. Zelda гэдэг нэрний маань учир болохоор Zelda гэсэн гүнзгий аврах гад явааддаг. Энэ гол дүрийн Link гэсэн. За энэ маань ингэж суд DLC-ний маань юу н ороод ирлээ. Quest нь, side quest. За энэ ч ингэ гараад ирсэн байна. За тэгээд энэ монтор дээр энэ сэлэн зөвсгнүүдэд өгснээрээ сольцолно. Мэдээж бүгд өөр өөр төрлийн хүчтэй өөр өөр дайснууд эсрэг ном сумаа сольцолно. Сунууд нь бол далтай, мөстөй, дэлбэрдэг цахилгаантай их мэтчлэн төрлбөр юм байж болно. За тэгээд Minecraft шиг элементүүд орж ирсэн. Тэр маань болохоор төрлбөрийн хувцааг customize хийж болно, бодож болно. Одоо би жишээлбэл хувцаа сольж үзлээ. За ингээ өмсчихөөр дараа боллаа. Жишээлбэл за тэгээд цус маань багваа учраас бас Minecraft element маань төрөл бүрийн хоолнууд хийж болдог. Тэгээд хоолоо идээд ингээд цусаа мөчч болно. За ингээд үзье. За мундрлаг газраас шууд буй. За тэгэд маш олон төрлийн зүйлүүд цуглуулсан grinding хийн байсан байна. Аа хийн уснаа шиж болно. Сумгүй. Жохон баг алдсан болчлаа. За яг. Хоёр дахь төрлөг болохоор бас жохон мартсан маягтай байна. Гарт нэг сайнлэрхгүй наа сум маань угсаа дуусчихсан байна. Галтаа сумаас хавцгарад сарагдаад өгсөн. За ингээл сууны сарсан мах бэлэн болж байгаа юм да. Энэ нөтцөлийн тоглоно. За тэгээд
бамбаагаа гаргаад энэ бамбаа гаргаад бамбаараас скит онж болтогоо. Уулын даврын за тэгээд энэ төрөл бүрийн рүүнүүдээр болохоор ингэж хэд хэрэглэн дэгдэхтэй одоо самзонгоор болохоор ямар нэг металл зүйл байх юм бол соронцдод удирдан үснээрээ өнөөгөр болохоор хөдөлгдөг юмнуудыг цаг хугацаа зогсоон. Өнөөгөр усыг хөлтөөх гэх мэтчлээ. Тэгээ олон олон шид цуглуулад явчихна. За энэ рүүнээр болохоор ингээд захилхандах эсвэл дахин амлах тэгээ дээшээ нисэх гэх мэтчлэн юмнууд болно. За тэгээ мэтэн дээр шууд дараагийн газар руугаа явъя. Цаг хэмсэн зүйл байгаа. За мэппэн дээр шууд дараагийн газар руугаа порталтаж болно. Энэ өөрөө маш их цаг юм. Тэг юм чинь нас чарагч байгаа учраас ийшээ явъя. Дээр синема. За тэгээд эдгээр нь бол Divine Beast-ууд гэдэг байгаа. Энэ бол маш том өвлөмж хэмжээний механизмтай тийм робот маягийн ертөнцийн технологи. Энэ болгоныг эзлээд тэгээд энэ болгоны эзсээ дараа Гандорфтод тулддаг байгаа. Тэгээд Зельдаг чөлөөлнө. Зельда мань бол одоогор Гандорфыг торгооч л байгаа. За тэгээд энэ ногоон эргэлдээд байгаа нь бол стамина. За шинэ объектууд гарч ирсэн. Тийшээ очиж авах бах. За энэ чинь шинэ зэвсэг гарч ирж байна. Аквамины сэрэ. За надад зэвсэг байх. Зэвсэг тор дүрцэн байгаа учраас хамгийн муугаасаа хаяад. Тэгэх. Өгчхүйтэй яс. За ганцхан цохилтын цус үлдлээ. Маш хацтай. Маш гоё мастер Divine Beast. Марксын дөрөв локейшн дээр очиод
бүх мангасуудыг аллаад өргөн талаараа гэж байна. Тэрөө биелүүлчихдаггүй тийм зүсэг буцаад энэ чинь юм аа. One hit obliterator. За би дайснаа чи нүгээрээ нэг зөвхөн дайсан манч намайг нэг зөвхөн залах юм байна. Аль аль нь өөх магадaltaа ганц цохохгүй л яах вэхгүй. Ингээд явгаа очихстой байна та. За бүгд нэг нэг цохол цохол явчих юм байна. Өөрөхдөө ойлгомжтой. Өөрөчлөсөн ганц цохолжлохгүй. Нэг цагаад болтаад хөдөлгөлтөн болтон. За зүгний өрөө зүгний өрнөөс холлох хэрэгтэй. Шум авчийн. Тоглоом нь маань физик юм ус гоё. Энэ чинь тат юу болох юм бэ? Нэг юм лөө. Тост бүгд байгуул байна.
За тэгэл Legend of Zelda Breath of the Wild маань ерөөхдөө иймэрхүү тоглоом байгаа. Та бүхэн таалагдсан бол лайк, subscribe хийгээрэй. Ингээ дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.